Шүүлтүүртэй амны хаалт хэрэглэх арга. Амны хаалтыг зүүхээс өмнө гарын ариун цэврийг сахих. Хэрэглэхийн өмнө амны хаалт цэвэрхэн бүрэн бүтэн эсэхийг шалгаж, гэмтсэн, бүч тасарсан, бохирдсон, норсон тохиолдолд ашиглахгүй байх. Амны хаалтыг зүүхдээ аяга хэсгийг алган дотроо, бүчийг гарт сул унжуулж, дээд ирмэгийг хурууны үзүүр хэсэг рүү харуулж байрлуулаад ам хамрын хэсэгт аваачаад бүчийг нэг нэгээр нь толгойд углах. Дээд бүчийг толгойн ар дээд хэсэгт, доод бүчийг хүзүүний ар талд чихний доогуур байрлуулаад бүч нь тасарсан, мушгирсан эсэхийг шалгана. Хоёр гарын хурууны үзүүрээр амны хаалтны дээд металл хэсэгт хамрын хэлбэрт тохируулан дарна. Зөв зүүсэн бол нүүрэнд битүүмжлэл үүсч, зах ирмэгээр агаар гарахгүй, таны амьсгал амны хаалтаар бүрэн шүүгдэх ёстой. Шүүлтүүртэй амны хаалтыг тайлах. Толгойг бага зэрэг бүхийлгэн доош тонгойж, хоёр бүчийг нийлүүлж бариад, дээш ургаж татах хөдөлгөөнөөр тайлаад хогийн саванд хаяж гарын ариун цэврийг сахина.